тухай хуулийн шинжилсэн найруулгатай засаж залруулах нэмэлт санал оруулах үүднээс аж ахуй эрхлэгчдээс шударга өрсөлдөө хэрэглэх шин төлөө газарт 239 тендерийн гомдол иржээ. Үүнээс 106 зөрчлийг арилгасан бол 53 аж ахуй эрхлэгчд өөрсдөд нь тулгардаг бэрхшээлийн тухай санал гомдлоо 2 болон түүнээс дээшчил шударга өрсөлдөөн хэрэглэх шин төлөх газар гаргаж байжээ. Төрийн худалдаа авах ажиллагааны газраас 2022 онд улсын цэсмийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний жагсаалтыг баталсан. Энэхүү жагсаалтанд төрийн худалдаа авах ажиллагааны газар 591.5 тэрбум төгрөгийн 173 төсөл арга хэмжээ, аймаг нийслэлд 342 төсөл арга хэмжээ зохион байгуулахаар төсөв санхүүгийн асуудлыг шийдвэрлэж байна. Үүнтэй холбогдуулан тендер шалгаруулалтанд оролцох аж ахуй нэгжүүд нэгдэн тендерт оролцогч компаниудын шинчилсэн хуулийн төсөлд нэмж оруулах санал гаргалгааг хэлэлцсэн юм. Энэ хуулийн дээр бол шинэ хуулийн дээр бол энэ бол одоо шударга өрсөлдөөн хамт ясан ажил үүргийн үүргийг за төвлөл гэдэг байгууллага байгуулаа. Тэр байгууллагад нөсрөх одоо бүх мэдлэл өгөөд тэр нь одоо бараг сүүхийн засаглалын хэмжээтэй ажиллах ийм их хуулийн төсөл явуулж байгаа бол миний хувьд бол энэ яг энэ хуулийн төсөл дэмжихгүй байна. Сүүлийн үед бол айгүйх тийм нэг тодорхой компани олон жил ажилласан юугаар дүгндэг нь тендер зарлуулдаг тодорхой нэр брэнд зааж болохгүй гэсэн хуулийг зөрчиж айгүйх орж ирдэг. За энэнд дээр тэрийг одоо даллахын тулд дүүцхүүс гэдэг үг оруулдаг. Одоо өнөөдөр яг энэ хурал дээр ярьж байна шүү дээ. Бус компанийн дүүцхүүс гэдэг үгийг энэ хуулийн дүрмэсэл авчих хэрэгтэй. 2022 онд улсын цэсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний жагсаалтыг баталсан байна. Төсвийн тухайд өмнө нь 900 саяас 1.4 их найд төгрөг зарцуулдаг байсан бол ирэх онд улсын цэсвэс 3 их найд төгрөгийг төрийн худалдаа авах ажиллагааны газарт төсөвлөн өгчээ. Гэвч тендер хар даруулдаггүй шударга явагддаггүй гэсэн асуудал гарч ирж байна. Үүнд аж ахуй нэгжүүд дараах байр суурийг илэрхийлж байгаа юм. Жижиг дунд үйлдвэрлэлийн зориулалттай уу одоо дотооддоо үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнийг импортын барууноос тусад нь багцлаж тендер зарлана гэсэн энэ хуулийн заалт байдаг. Гэтэл энэ хуулийн заалт огт хэрэгждэггүйгээр энэ тендерийн хорооны гишүүд, үнэлгээний хорооны гишүүд одоо тендерийн зарлдаг. За энэ тухай одоо зарлсныхаас нь мэдээлэлд одоо та бүхэн энэ хууль заасан юм хэрэгжүүлээч гэхээр бид бол одоо тендерийг яаж зарлахыг бараг танараар мэдээ заалгахгүй гэж. Сүүлийн үед бол энэ тендер гэдэг асуудал бол ерөөсөө нэг тийм яг шууд хэлэхэд бол анхан шатнаас эхлээл за та тендерийн 10% одоо тэгээрэ гэдэг ингээд хэл ахуулын асуудлууд хүртэл яригддаг. Өөхгүй байх юм бол таныг одоо тэнцвүүлэхгүй байх юм магадлал өндөр байдаг учраас зарим одоо байгууллагууд бол өгдөг юм шиг байна. Цаашлаад төрийн худалдаа авах ажиллагааны эргэцүү орчинг сайжруулах эх оронч худалдаа авалтыг дэмжиж тендер шалгаруулалтын үйл ажиллагааг хэмл оюухан сүлийн үеийн дэвшилтэт технологид тулгуурлан хүний оролцоог багасгахын тулд хууль шинжилсэн найруулгын өөрчлөлт оруулахаар ажиллаж байна. Харин тендерийн шинжилсэн хуулийн төсөлд үүнтэй дүүцүүлэх зарим нэг компани гэх мэт эзэн бий холбогдлогүй үгийг авч хаяхаас эхлээд тусгаж өгөх зүйлс байгааг аж ахуй нэгжүүдийн төлөөлөл шударга өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөөх газарт хүргүүлсэн байна. Одоо өнгөрсөн 3 жилийн хугацаанд сангийн хамтарчлал 3000 гаруй гомдол ирсэн байна. За энэ 3 жилийн хугацаанд ирсэн 3000 гаруй гомдол дээр жишээлбэл аж ахуй нэгжүүд дээр тодорхой хэмжээний хариуцлагын асуудал хэрэгтэй байдаг. Гэтэл захиалагч буюу үнэлгээний хорооны албан тушаалтнууд эрх мэдлээ хэтрүүлсэн байт юм уу? Эсвэл одоо тухайн тендерийг зарлахтаа хууль зөрчсөн байдлаар зарлалт юм уу те? Хит одоо нэг талыг барьсан байдлаар зарлалт гэж юм уу? Ийм тохиолдол жишээлбэл хариуцлага авах хэмж огт тоцохдохгүй байна. Улмаар гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлээгүй төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэх ажлыг чанаргүй хийсэн аж ахуй нэгжид хариуцлага тооцох улмаар 3 жилийн хугацаагаар тендерт оролцох эрхийг нь хязгаарлаж харж хасалтанд оруулах шударга бус гэсэн байр суурийг аж ахуй нэгжүүдийн зүгээс илэрхийлж байна. Одоогоор эрхээ хязгаарлуулсан харж хасалтанд орсон 46 аж ахуй нэгж худал мэдээлэл ирүүлсэн тендерт хурамч материал үлдэж ирүүлсэн 34 аж ахуй нэгж гэрээний үүргээ зөрчсөн мэрэгжлийн үйл ажиллагаанд алдаа гаргасан 12 аж ахуй нэгж байна. Анхаарлаа хандуулж баярлалаа.